үндслээр дэмжээгүй юм бэ гэхээр тухайн хуулийн төсөл Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын олон улсын гэрээ, бусад хууль болон эрх зүйн бодлогод нийцээгүй, хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагыг хангаагүй гэсэн дүгнэлтийн үндсэндээр засгийн газар энэ хуулийн төслийг дэмжээгүй байна. Тэгэхээр чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 36-гийн 4-т хэрвээ засгийн газар одоо энэ үндслээр дэмжээгүй тохиолдолд уг дэмжээгүй дүгнэлтийг хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн нэгдсэн хуралдаанд 10 минутад багтаан танилцуулна. Засгийн газрын дүгнэлтэд холбогдуулан гишүүн асуулт асууж үг хэлэхгүй гэсэн юм дэг байд юм байна. Тэгэхээр энэ дэг яагаад мөрдөгдөхгүй байгаа юм бэ их хурлын дараа? Нэг ийм асуулт байна. За хоёрдугаарт болохоор эн чинь нөгөө одоо би чойчл сүрэн гишүүнтэй санал нэг байгаад байгаа хгүй. Шудраг ёсны зарчим чинь энд юурээсээ байхгүй болж гинэ. Тэтгэврийн зөрүү ялгаа маш их байгаад байгаа штеп. Эн чинь энэ зөрүүг дахиж нэмэх гээд байна. Би тойрогтой яваад очихоор тэнд чинь насаараа төрд ажилтсан багш нар, эмч нар маш бага одоо тэтгэвртэй. Хөдөлмөрийн хүсний доод хэмжээнээс ба 350 сая төгрөг авж байгаа энэ өндөр настай 70 80 настай манай ахмадууд байна. А гítэл саяхан одоо ажилд ороод 5 жил ч юм уу төлчихөд тэтгэвэр тэднэрээс өндөр тэтгэвэр тогтоолгоод гарах гад хүмүүс гарах гад нь штэ. Тэгэхээр эн чинь шудраг ёсны зарчимд Монгол улсын үндсэн хуульд нийцэхгүй ма гэдгийг би дахин дахин хэлмээр байна. А харин энэ засгийн газраас өргөн барьсан байгаа одоо энэ багц хууль биш үү? Эн дээр чинь суурь зарчмын зөв болгоод тэг жил болгон ихтгэл цүүрээ одоо инфляц эднэртэ уялдуулаад нэмээд ингээд явъя. Тэгэхээр тэтгэр нь үндсээрээ нэмэгдэх юм а гэдэг ийм зөв зарчим яриад байна шүү дээ. Хэдийн болгон бид нар ийм жижиг сажиг одоо ийм арга цаасан юмар явах юм бэ? Үндсэн суурь зарчмаа зөв болгоё л доо гэдэг ийм саналыг дахин дахин хилээд байгаамаа. Би нийгмийн бодлогын байнгын хороон дээр ч хэлсэн. Энэ тэтгэврийн ялгаа зөрүүг арилгамаар байна. Энийг л би одоо сонгуулиар арт иргэдэд ярьж явсан. Зөрүүг арилгах нь доод хэмжээг дээшлүүлээ зөв болгоё энэ тэтгэврийн бодлогыг. Энийг л ярьж явсан. Энийг л би хилээд байгаа. За бүх чулууны бүрүүдэрч гэж. Болно уу? За ундран гүшүүний асуултанд хариулъя. Ундран гүшүүний ярьж байгаа зүйл бол зөвөө. Тэгэхээр ер нь бол тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэх шаардлага бол өнөөдөр яг энэ ковидын үед, бараа бүтээгдэхүүний үн өссөн үед, инфляц өндөртэй байгаа одоо үед бол маш чухал. Тийм ч учраас энэ нөхцөл байдлыг Ардсан намын бүлэг уржилж хараад 2019 онд тэтгэврийн доод хэмжээг 500 мянга болгох одоо хуулийн төслийг Ардсан намын бүлэг өргөн барьсан. Тэгэхээр энэ дээр бол тэтгэвэр тогтоохдоо 7 жилийн дунджаар биш 5 жилийн дунджаар тогтоосноор ирээдүйд тэтгэвэрт гарч байгаа хүмүүс илүү өндөр одоо тэтгэвэр авах юм боломж нь бүрдэж байгаа. Сүүлийн үед бол цалингийн дундаж хэмжээ нэмэгдсэн учраас бас тодорхой хэмжээгээр энэ одоо шударгаар төссөн татврын юу шимтгэлийнхаа буцааж тэтгэвэр болгож авахтаа илүү хэвийн төвшөнд өндөр төвшөнд авах юм боломжийг л энэ хуулиар бий болгож байгаа. Бусдаар бүрэн тэтгэврийн доод хэмжээ болох 350 мянгийг авч байгаа. Хувь тэнцвэлсэн тэтгэврийн доод хэмжээ болох 320 мянган төгрөний тэтгэвэр авч байгаа тэр хүмүүст бол энэ хуулийн үйлчлэл бол яг бүрэн хамрагдахгүй байгаа. Энэ тийм учраас одоо энэ Ардсан намын бүлгээс өргөн барьсан тэтгэврийн доод хэмжээг 500 мянга болох энэ одоо хуулийн төслийг хэрвээ их хурлаар хэлцэх юм бол бүх иргэд одоо тэтгэвэр авч байгаа хүмүүсийн тэтгэвэр одоо нэмэгдэх ийм боломж үүдэх юм аа. Тэгэхээр өнөөдөр 6 гишүүн энэ одоо хуулийн төслийг өргөн барьсан. Эндээ бол цаашдаа бол энэ засгийн газраас тэтгэвэр тогтоохдоо 10 жилийн дунджаар тэтгэвэр тогтоохож байгаа. Гэтэл их хурлын гишүүд хууль санаачлах бүрэн эрхийнхаа хүрээнд 5 жил болох ийм хуулийн төслийг өргөн барьж байгаа. Тэтгэврийн энэ бүрэн шинтгэлийн асуудлыг хэдхэн гишүүн бүрэн хийж чадахгүй. Энэг бол засгийн газар дээрээс нь улсын хурлд олонх болж байгаа энэ Ардсан намын бүлэг, Монгол Ардын намын бүлэг энэ бүх зүйлийг хийх ёстой. Тийм учраас одоо өнөөдөр засгийн газар ерөнхийлөгч их хурлын гишүүд хууль тогтоох бүрэн эрх бий. Хууль санаачлах бүрэн эрх бий. Энэ хүрээнд ундран гишүүн та гав ганцаархна энэ одоо хуулийг одоо энэ шудраг осонд нийцэх энэ
тэтгэврийн зөрүүг арилгах энэ хуулийн төслийг өнгөрсөн 2 жилийн хугацаанд өргөн барих боломж байсан гэдгийг хэлье. Баярлалаа. За, чим бүтэн ундрын гүшүүн тодруул. За, энэ тэтгэврийн шинжилгийг бид нар нийгмийн бодлогын байнгын хороон дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтайгаа бүтэн 2 жил ярьж, бүтэн судалгаа хийж, судалгаа шинжилгээний үндсэн дээр боловсруулаад тэрийн их хуралд өргөн барьсан байгаамаа пүрэвд орж гүшүүнээ. Энийг бас сэтгэлийн хөөрлөөр хийдэг асуудал бишээ. Зүгээр нэг 7 жилийг 5 жил болгоод тэгээд үр нөлөө нь 3-4 тэрбум болох юм аа гэдэг юм буруу тооцоол гаргаад өргөн барьчдаг асуудал биш юм аа. Энийг нухацтай авч үзэх ёстой. Маш олон чиглэлийн мэрэгжлийн тэг олон янзын насны одоо нөхцөл байдалтай юм ахмадуудын асуудал учраас энийг судалгаа шинжилгээтэй улс ууртаа авч үзэж байгаа учраас хугацаа ордгийн энд чинь. Тэгээд бид нэр явж гин. Тэгээ одоо энэ статистик тоо мэдээлэл байна л та. Ойрын 5 жилд 160 орчим мянган иргэн тэтгэвэр тогтоох нөхцөл нь бүрдсэн. Аж ахуй нэг асуулт гоон л да. За, салдангийн одон төвөгш.